Мал эмнэлгийн салбарт хэрэгжүүлж буй хүний нөөцийг бэхжүүлэх төслийн танилцуулга. Мал аж ахуйн салбар нь Монгол улсын эдийн засгийн голлох салбарын нэг бөгөөд дотоодын нийт бүтээгдэхүүний 10.8%, ажлах хүчний 26.7%-ийг бүрдүүлдэг. Мал аж ахуйн салбарын хувьд нүүдлийн мал аж ахуйд суурилдаг тул малын эмч, зоотехникч гээд мал эмнэлгийн салбарын мэргэжилтүүдийн ур чадвар салбарынхан ирээдүйг тодорхойлно. Учир нь малын үржил болон мал амьтны халдварт өвчнөд тэмцэх арга хэмжээг тэдэл гардан гүйцэтгэдэг. Гэвч хүний нөөцийг хөгжүүлэхэд гол үүрэг гүйцэтгэдэг хөдөө аж ахуйн их сургуулийн мал эмнэлгийн сургуулийн хүчин чадал хангалтгүй байсны улмаас мэргэжилтнүүдийн ур чадварын төвшинг сайжруулах шаардлагатай гэж үзэн Монгол улсын засгийн газар Японы JICA олон улсын байгууллагын дэмжлэгээр 2014 оны 4-р сараас 2020 оны 5-р сарын хооронд мал эмнэлэг болон мал аж ахуйн салбарын хүний нөөцийн хөгжлийн чадварыг бэхжүүлэх төслийг хэрэгжүүлсэн юм. Мал эмнэлэг болон мал аж ахуйн салбарын хүний нөөцийн хөгжлийн чадварыг бэхжүүлэх төсөл. Төсөл эхлэхээс өмнө хийсэн суурь судалгааны үндэс нь дараах асуудлуудыг тодорхойлсон байна. Малын эрүүл мэндийг хамгаалах хэрэгтэй боловч үүнээс өмнө малын эмч нарын мэдлэг, техник ур чадварыг бэхжүүлэх. Мал эмнэлгийн сургуулийн сургалт судалгааны бааз суурийг сайжруулах. Туршилт судалгаа явуулах лаборатори, тоног төхөөрөмжийн хүртээмж хангалтгүй. Сургалтын хөтөлбөрийн агуулгын талаарх багш оюутнуудын ойлголт дутмаг, багш нарын заах ур чадвар хангалтгүй. Практик дээр ажиллаж буй малын эмч нарын чадварыг сайжруулах нь шийдвэрлэх ёстой асуудлуудын нэг байсан. За энэ төслийн гол цөм нь бол энэ мал эмнэлгийн сургуулийг өөрөөр хэлбэл малын эмч нарыг бэлтэж байгаа энэ байгууллагыг чадваржуулах, бэхжүүлэх гэсэн тийм зорилт тавьж ажилласан байна. Яг энэ төсөл хэрэгжснээр хүний нөөцийн хувьд ч, боловсруучны хувьд ч, материалын баазын хувьд ч, сургалтын хөтөлбөрийн хувьд ч эрс шинжилэл гарсан. Бүх лабораториуд орчин үеийн өнөөдөр дэлхийд дахин хэрэглэж байгаа ийм тоног төхөөрөмжөөр хангагдсан. Төслийн хүрээнд сургалтын хөтөлбөрийг шинжилэн сайжруулж багш оюутан бүрт хэвлэн тарааж сургалтын хөтөлбөртөө уялдуулан материаллык бааз суурийг бэхжүүлэх зорилгоор хүнд металлын анализийн судалгааны лаборатори, эм зүй эмийн үлдэгдэл шинжлэх лаборатори, нийтийн эрүүл мэндийн лаборатори, микробиологийн сургалтын өрөө, гистологийн лаборатори, эрдэмтдийн уншлагын лаборатори зэргийг байгуулсан байна. Эрүүл хүнсийг бид нар хүртэхийн тулд энэ малын эмч нар ажиллаж байгаа гэдгийг бол зах зугаас хүмүүс ард түмэн нийгэм маань ойлгоод эхэлсэн байж байгаа. Тэгэхээр энэ малын эмч нарын хариуцлага нь өндөрсөж байна гэдгийг малын эмч нар ч гэсэн өөрснөө ухамсарлаж байгаа. Хөдөө аж ахуйн их сургуулийн мал эмнэлгийн сургуулийн мал эмнэлгийн ариун цэвэр эрүүл ахуйн тэнхимэн хүнсний аюулгүй байдлын хяналтыг үндэсний болон олон улсын шалгууруудад нийцүүлэн хэрэгжүүлэх чадварыг малын эмч мэргэжилтнүүдэд олгож байгаа юм. Мал амьтны гаралтай бүтээгдэхүүний чанар, аюулгүй байдлын үнэлгээг микробиологийн үндсэн аргууд, молекул, генетик, антигений арга техникүүдээр хийж гүйцэтгэх чиглэлээр материалын нөхцөл, онол арга зүүн чадварыг Хоккайдогийн их сургуулийн профессоруудын дэмжлэгтэйгээр бэхжүүлсэн. Сургалт судалгааны шаардлагатай олон тоног төхөөрөмж нийлүүлэгдсэний дотор бидний онцолж хэлэх нэг багц бол энэ том PCR байж байгаамаа ижил төрлийн шинжилгээ хийдэг, илрүүлдэг багш надаас бодвол мэдрэгч нар өндөртөө хамгийн баталгаатай илрүүлдэг ийм багш байж байгаамаа. Эм зүй эмийн үлдэгдлийн лабораторид мал эмнэлгийн эм судлалын онлын суурь судалгааны эрдэм шинжилгээний ажил хийдгээс гадна эмийн ургамлын химийн болон фармакологийн эдвэхийн нарийн судалгаа, мөн малын гаралтай хүнсний бүтээгдэхүүн дэх эмийн үлдэгдлийг тамдан шинжлэх ажлыг хийж байгаа юм. Тэгэхээр одоо бол бид нарийн мэдрэмжтэй багжууд суурьлуулагдсан учраас бол одоо бид дэлхийд гарах юм гарц нэгдэж байгаа гэж харж байгаа. Үйлдвэрлэлд бүр хамгийн хэрэгтэй багж гэвэл энэ одоо шингэний хроматографийн багж, энэ бол өөрөө маш өндөр хүртэхтэй багж, JICA-гаас багжийг нийлүүлчихэд дагалдах юм оруулжийн хангалтыг бол ингээд өгөөд тасралтгүй ажиллагаатай ингээд явж байгаа. Төслийн хүрээнд 2015 оноос эхлэн хор судлалын лаборатори үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Энэ лаборатори нь хүнд металлыг малын эд эрхтэн, түүний хүрээлэн буй орчин, хөрс, ус ургамал тодорхойлох үндсэн лаборатори юм а. Энэ лабораторид ирэхээс өмнө бол бид нар хүнд металлын шинжилгээг бол зөвхөн ганц нэгэн дээжин дээр байна уугүй юу гэдэг чанарын шинжилгээ хийдэг байсан бол одоо бид нар хордуулах төвшөнд хүрч ямар төвшөнд байна гэдгийг олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн ийм баталгаажсан арга зүйгээр бол үзэх боломж бол бидэнд бүрдээд байгаа. Мэс заслын лабораторийг автомат тохируулга бүхий мэс заслын ширээ, мэс заслын үед хэрэглэдэг зориултын гэрэлтүүлэгч чийдэн, амьсгалын замын наркозын аппарат, монитор, мэс ажилбарын цахилгааны хутга, цус тогтоогч төөнүр зэргээр тонголжээ. Лаборатори бол сайжирснаа. Хичээлийн үед бол 15 оюутан 3 хэсэг болоод мэс ажилбарыг зэрэг хийх боломжтой болсон.
Мал аж ахуйн салбарын хүний нөөцийн хөгжлийн чадварыг бэхжүүлэх төслийн үндсэн зорилго бол багш нарын заах арга барил чадварыг дээшлүүлэх. 6 жилийн хугацаанд төслийн хамтрагч байгууллагуудаас 57 багш судлаачид Япон улсад урт болон богино хугацааны сургалтанд хамрагдсан. Харин 12 хүн Японы ихтэйд сургуульд суралцаж, докторийн зэрэг хамгаалахаас одоогийн байдлаар 4 багш амжилттай төгсөж эх орондоо ирж ажиллаж байна. 8 багш 2023 онд төгсөж ирнэ. Хамгийн түрүүнд үр шимийг нь хүртсэн хүн бол би байгаамаа. Докторантурт бол суралцж байхдаа бол дахианы гол судасны химийн хүлээн авар ийм эсэс ялгарах серотонины үйлдэлийн механизм гэсэн ийм сэдвэр бол докторийн судалгааны ажлыг үздэг гэсэн. Залуу судлаачид залуу хүмүүст маш их чухал ач холбогдолтой ингэснээр мал эмнэлгийн хөгжлийг бас нэг шатанд ахиулж өгж байгаа маш их чухал ач холбогдолтой зүйл болж байна гэж бид үзэж байгаа. Сургалтын орчныг сайжруулахын тулд мал эмнэлгийн сургуультай хамтран шинээр 10 компьютер, төрөл бүрийн амьтны 3 хэмжээст анатомийн програм, проектороор тохижуулсан анатомийн виртуал лабораторийг байгуулснаас гадна дэлхийн шилдэг сургуулиудад ашиглаж байгаа сурах бичгээр хангаж, энэ сурах бичгийг ашиглахад шаардлагадах Монгол, Англи, Япон нэр томьёоны тол бичгийг бүтээж нийлүүлсэн байна. Энэхүү төсөл нь мал эмнэлгийн сургуулиас гадна мэрэгжлийн бусад байгууллагын хүний нөөцийн чадварыг бэхжүүлэхэд хамтран ажиллаж, сургалт судалгааны багуудыг шалгаруулж нийтдээ 12 бичил төслийг хэрэгжүүлсэн юм. Нийт 2 тэрбум 741 сая 253 мянга 637 төгрөгийн 228 нэр зүйлийн материал тоног төхөөрөмжийг төсөл хэрэгжүүлэгч байгуулагч болон бусад хамтран ажиллагч байгууллагуудад нийлүүлсэн. Энэ төсөл нь бол 2 янзаар хэрэгцсэн байгаа. Нэг нь бол бидний дэлхийд дахинд хэрэглэгдэж байгаа онцлогооны хамгийн чухал арга болох PCR-ийн аргыг мал эмнэлгийн мэрэгчлэтнүүдэд эзэмшүүлэх. Нөгөөх нь болохоор бомоос сэргийлэх үед хэрэглэдэг бомын вакцины мониторингийн асуудлыг бол шийдвэрлэх гэсэн 2 чиглэлээр явагдсан байгаа. Улсын мал эмнэлгийн ариун цэврийн төв лаборатори нь төсөлд хамрагдсанаар шинжилгээний хамгийн сүүлийн үеийн багаж тоног төхөөрөмжтэй болсноос гадна Монгол дахь гахайн сонгомол мялзангаас урьдчилан сэргийлэх тэмцэх стратегийг шинжилэн боловсруулсан байна. Энэхүү төсөл маань хэрэгжснээр онцлогооны шинэлэг аргуудыг бол хэрэгжилж байгаа. Жишээ нь бол энэ дээр ээлж сармагжуулах урвал, вирус сармагжуулах урвал, мөн элиза урвалын онцлогооны дэвшилт даргаыг бол ашиглаж бусад лабораторийн эмчнэрт бол сургалт семинарын үйл ажиллагааг бол явуулж дадлагжуулсан байна. Нийслэлийн мал эмнэлгийн газар 2016 оноос төсөлд хамрагдсанаар Улаанбаатар хотын ойролцоо үржүүлж байгаа гахаанд зөнхлөн тохиолдох халдвар төвчнийг тамдах судалгаа хийж, өдөө аж ахуйн шинжилх ухааны сэтгүүлд илтгэлээ нийтлүүлсэн. Мөн Улаанбаатар хотын ойролцоох дахианаас ялган авсан кампилобактерийн нянгийн эсрэг тэсвэртэй байдал өгүүлэл нь олон улсын шинжилх ухааны Poultry Science сэтгүүлд хэвлэгдсэн амжилттай байна. Хаан сонгол мэлзэн өвчнийг онцлох асуудал, түүний стратегийг боловсруулах асуудал, бом өвчнийг вакцины титр тогтоох асуудал, хүнсний халдварт хордлого буюу бактериар хордлого үүсгэгддэг өвчнийг судлах ажлыг бол хамгийн гол асуудал болгож тавьсан. Хордлого үүсгэж бактериар үүсгэгддэг кампилобактери цус задлагч E. coli-гийн судалгаа бол одоо ч ингээд үргэлжлээд явагдаж байна. Энэ сүүлийн хэдэн жилийн хугацаанд бол манай төр засгийн хэмжээнд гэсэн маш том өөрчлөлтүүд явагдсан байгаа. Малын эрүүл мэндийн тухай хуультай болсон. Тэрний дагуу бол мал эмнэлгийн ерөнхий газар гэсэн мал эмнэлгийн асуудлыг дангаараа удирдах төрийн байгууллагатай болсон. За төрийн байгууллагын дотороо бол энэ мал эмнэлгийн системийг бол бүхэлд нь өөрчилсөн байгаа. Тийм учраас бидний төсөл хэрэгжижсэн хугацаанд бол маш том өөрчлөлтүүд явагдсан нь бол бидний дараагийн төслийг хэрэгжүүлэхэд маш том чухал тусламж боллоо гэж бид нэр үзэж байгаа. Төрийн болон хувийн хэмжээний малын эмч нарын практик ур чадварыг бэхжүүлэх төсөл. Мал эмнэлэг мал аж ахуйн салбарын хүний нөөцийн хөгжлийн чадварыг бэхжүүлэх төсөл 6 жилийн хугацаанд хэрэгжих явцад энэ салбарт мэрэгжлээр ажиллаж байгаа төрийн болон хувийн хэмжээний малын эмч нарын практик ур чадварыг сайжруулах хэрэгцээ шаардлага байгааг төсөл хэрэгжүүлэгчид олж харсан юм. Ингээд төслийн 2 дахь шат буюу төрийн болон хувийн хэмжээний малын эмч нарын практик ур чадварыг бэхжүүлэх төслийг мал эмнэлгийн ерөнхий газар, мал эмнэлгийн сургууль, мал эмнэлгийн хүрээлэн, улсын мал эмнэлэг ариун цэврийн төв лаборатори, нийслэлийн мал эмнэлгийн газар, хөдөө аж ахуйн их сургуультай хамтран Улаанбаатар хотын 9 дүүрэг, Төв аймгийн 27 сумдад хэрэгжүүлэхээр боллоо. Төсөл 2020 оны 6 дугаар сараас 2025 оны 6 дугаар сар хүртэл үргэлжилнэ. За энэ төсөл маань 5 жилийн хугацаанд хэрэгжихдээ нийт үйлдвэрлэл дээр ажиллаж байгаа эмчнэр олон улсын төвшний мэдлэг чадвартай
одоо боловсралтай болох үргэлжилсэн болон одоо сургалтын төгсөлтийн дараах сургалтуудыг практик сургалтуудыг бол үе шаттай хэрэгжүүлэх ийм эрэлт хэрэгцээ бол үнэхээр манай одоо мэрэгжлийн байгууллагын анхан шатны нэгжийн мэрэгчлэнүүдэд бол үнэхээр эрэлт хэрэгцээ их байгаа нь бол гарч ирсэн. Өөрөөр хэлбэл Японд одоо болон бусад гадаад орнуудад мэрэгжил дэвшлүүлсэн эрдмийн зэрэг цолтой болсон одоо чадвартай болсон малын эмч нарыг энэ багш эрдэмтэн багш нарын хүчээр одоо малын эмч нарт одоо сургалт явуулах тийм чиглэлээр сургалт судалгааны баг гэсэн тийм багуудыг бол бүрдүүлж байгаа. Төрийн болон хувийн малын эмч нарын практик чадварыг дээшлүүлэх энэхүү төсөл нь бол Монголын малын эмнэлгийн салбарт тулгамдж байгаа асуудлыг шийдэхэд тодорхой үр дүн үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Үндэсний хэмжээний том зорилгыг биелүүлэхэд малын эмч нарын ур чадвар тэдний санал санаачлагыг идэвхжүүлэх зайлшгүй шаардлагатай байгаа. Энд бол одоо JICA-гийн төсөл бол одоо нийсч үр дүнгээ үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна.